Өдрийн мэнд төргийн эрх мөндөд үзэгчдэд ингээд та бүхэндээ шууд хүрдэг бизнес боломж нэвтрүүлгийн маань шин дугаар та бүхэндээ хүрч байна. За хэрэглэгч төмнийх хэдэнэ танил болсон Etolome Bill тавилгаан дэлгүүр дээр хүрэлцээ ирээд байна. Ингээд худалдааныхаа менежертэй та бүхэндээ өнөөдрийн одоо онцлог бараа бүтээгдэхүүнээ танилцуулахд бэлэн болсон байна. За ингээд эхний бараа бүтээгдэхүүн болвол одоо бодин гас эхлэх гэж байгаа тийм ээ. Өнөөдөр миний танилцуулах та бүхэндээ танилцуулж байгаа бараа маань классик цагуурийн бодингууд аа модон арамтай сайжруулсан арьсан бүрээстэй булангийн хэлбэртэй. Буланга та бол баруун зүүн альч буланд тавихаар сонгож авах боломжтой. Тийм байгаа. Хэмжээний хувьд 320-аас 360 урттай. А үнийн хувьд сая 569 мянгаас эхэлж байгаа. Дотроос одоо хэвчнээн янз байна тий. Дотроо 3-4 зав янзын завгур байгаа. Манайх Порландо бас жилийн баталгаа өгчин суудлынх нь бүрээсүүдийг нь аваад угаах боломжтой. Тэгээ сүүлийн үеийн өнгө завгурын өргөн сонголттой байгаа. Орчин үеийн дайлууд гэрийнхээ тавилгыг сонгохдоо тансаг чамин харагдхаас гадна зай талбай баг эзлэх, гэр бүлийн бүх гишүүдийн тав тухыг хангах үйлс ая тухтай тавилгыг сонгох болжээ. Энэ сонголт нь тухайн тавилга төгсөх хэрэгтэйг батлаж байгаа юм. Тиймээс дэлхийд тавилга үйлдвэрлэлээрээ алдартай улс орнууд энэ шаардлагад нийцхийн тулд дизайнеруудаа агуулах зай багтаамж ихтэйч өрөөнд эзлэх хэмжээ баг бүх шийдэл нь ухаалаг байх загварыг хүсдэг болжээ. Яг энэ шаардлагыг хангах үйлс загварын тавилгуудыг эталон дэлгүүрчс хэрэглэгчдийн гар дээр хүргэн ажиллахыг эрхэмлэж байгаа юм. Буйтан бол айл гэрийн халуун дулаан уур амьсгал бүрдүүлдэг хамгийн нандин хэсэг. Гэр бүлэрээ хамтдаа сууж, телевиз үзэн, олон зүйлийн тухай ярилцсан гэртээ байх ихэнх цаг хугацаа өнгөрөх хэсэг. Тэр ч удаараа хамгийн ая тухтай байдлыг эрхэмлэх хэрэгтэй. Зөөлөн ая тухтайгаас гадна чамин тансаг байдал нь сэтгэл татах ёстой. Тэр ч удаараа эталоны хамт олон зөөлхөн, удаан сухад тохиромжтой, налхад тогтайгаас гадна ор болдог, доороо хайрцагтай буйданг санал болгож байна. Мөн дээрэс нь харагдах орчинд зай талбай баг эзлэх хэрнээ буйдангийн дор байрлах хайрцагт нь олон зүйлээ багтаах боломжтой. Эзэгтэй нар гудас хөнжил, цагаан хэрэглэл, хүүхдийн тоглоом, улирлын чанартай хувцс хунар гэд маш олон зүйлээ нүднээс талд хадгалж байгаадаа сэтгэл хангалуун байгаа юм аа. Мөн буйдангийн булангийн хэсгийг гэрийнхээ зохион байгуулалтанд тохируулан сонгох боломжтой. Хэрвээ та гэрийнхээ буйданг шинжилгээр шийдсэн бол аль эсвэл шинэхэн байранд ороод тогчиж эхлэж байгаа бол сонголтоо эталоноос хийгээрэй. Харин унтлагын өрөө бол таны гэртээ амрах, ая тух, эрх чөлөө, чанарыг мэдрэх хэсэг. Тэр ч утгаараа эталоны хамт олон чанартай, ая тухтай ор болон шкафыг санал болгож байгаа юм. Шкафны хувьд юби хатангаар хийгдсэн тул тэгш гадаргуутай, гоёмсог, тэр чинээгээрээ идэлгээ даах чанартай. Мөн шкафны арын хэсгийг зузаан хавтангаар хийж өгсөн тул их зүйл хийсэн ч хойш цөмрөх эрсдэлгүй. Харин орны хувьд мөн л доод хэсэгт нь хайрцаг гаргаж өгсөн бөгөөд олон зүйлээ хийж хадгалах боломжтой. Үнийн хувьд 999 мянган төгрөгөөс эхлэн худалдаалагдаж байна. Сүүлийн жилүүдэд айлууд зочны өрөөндөө гоёмсог стинк байрлуулж төрөл бүрийн сувенир, зураг гээд гэрийн эцдийн сонирхолд нийцсэн зүйлүүдийг өрж гангарах болжээ. Тухайн айлд зочилсан хинч энэ хэсгээс гэрийн эцдийг ямар хүмүүс вэ гэдгийг таних нэрийн хуудас олоод байгаа юм. Тиймээс эталоны хамт олон метр 10-аас 3 метр 20 урттай төрөл бүрийн чамин тансаг, энгийн болон классик загварын стинкүүдийг оруулж ирээд байна. Үнийн хувьд 599 мянган төгрөгөөс эхэлж байгаа юм. Ингээд гэр бүлийнхээ халуун дулаан уур амьсгалыг эрхэмлдэг, гэрийнхээ интерьер дизайнаас таашаал авдаг, ая тух чанарыг энэ тэргүнд тавьдаг эрхэмта эталоныг нэг зарим нэрээрээ. Эднийх мэрэгчлийн үүднээс танд зөвлөгөө өгч, сонголт хийхэд тань туслах болно. Чанартай тавилга зөв сонголттой байж, таны гэрийн уур амьсгалыг өөрчилнө.